та бид над аялдаг байх гэж байна. Үнэндээ бид тэр энэ асуултын талаарх зөвхөн нэг сарыг баглаа. Үнэхээр хэцүү бай. За бид хоёрын хувьд бол чинь нэг залуу эмчнэр бустай адилхан дөнгөж ажлын байран дээрээ маш олон зүйлийг сурч мэдээ гэдэг хүсэлтэй хөтлөгдөд нэг л мэтлэд завгүй амьдралын хэм маяг руу орсон байсан. Тэгээ өөртөө ч түүнийг анзаарсан. Тэр ийм амьдралын хэм маяг руу эргэж буцалтгүйгээр орох гонтол бид нэр яг юу хийх хэрэгтэй вэ гэдэг зүйлийг өөртөөс асуусан. Хариулт нь бол ердөө маш ингэмэс. Үүргэвч аваад аялах хэрэгтэй. За бид хоёр аялдаг гэж шүтсэн. Аа нийтдээ хэлэхэд нэг 20 гаруй орон 50 гаруй хотуудаараа аялчихсан байгаа юм. Аа миний хувьд өмнөх аяллуудаас хамгийн их харамсдаг зүйл нь гэвэл би урд нь ерөөсө бичлэг хийж аваагүй. Хаа нэгтээ бүтээсэн дурсамжуудаа зураг болгоод дараад нь үзэх маш гоё байдаг ч бичлэг бол тэр дурсамжийг шал өөр төвшин сэргийж чаддаг. Тийм ч учраас одоо энэ байгаль нуурын аяллаас эхлээд цаашдаа бид хоёр аялын блог хийхээр шийдсэн. Ачаагаа баглаад энэ хурд удаан хугацааны хаалт ярил дурсамжийн дур аяллыг хамтдаа эхлүүлцгээе. Хасна коммент я. Я юужит. А да нэрээ хэлээ. Миний зовот гэх юм. Еще раз? Миний зовот. Би бүр ичээд байгаа. Сандарч байна. Хэлээ хаан сурсан. Оросд сурсан. Оросд сургуультай. Сургуультай. Гадагшаа явгаа гэж. Гэхдээ бүр амар авьяастай байна уу? Хэлний амьд. Тийм байна. Дөрөв хэлтэй. Англиар ч бүр яг зүгээр ингэж байгаа сонсоход бол ингээд дуретгүй ярьж байгаа гэж бол хэзээч амьд хэлээ. Монголоор бас гоё ярьж байна. Баярлалаа. Тийм монгол хэл яаж сурсна яэр та? Хийс сурсан шүү дээ. Орсон их сурсан. Орсон шүү дээ. Дуретгийг сургуулсан. Хамгийн хайртай найзын найзуудын. Найзуудын. Нэг бүрээд хүний утсан дээрээс бид ийм дуу сонсч байжтэй. Сахцаая яаж явах вэ? Тоор сахцаа явах гэж байна. Үгүй шүү дээ. Чи сахцаа явлаа байж тээ. Аа. Тийм. Зүгээр үү? Өөдөө дээ. Чао сахны зүгээр өөдөө. Тийм үү? We'll be right back.
Тэгээ байгаад талаа дэх хамгийн ихний өдөр бидэд чинь. Энэ газар чи юу лээ? Нэр нь? Максимиха. Максимиха гэдэг. Эрик байгаа. Тэгээд энэ жижигхэн тосгоо. Тэгээд бидэд яа байгаль далаа дээр ирээд хамгийн ихний тосгоон бол энэ тосгоон. Тэгээд өнөөдөр эндээ ингэж хангуудалч өнөө ороод бид хамгаал гоё. Ийм гоё агаартай орчин. Найзуудаараа яаж сууж байгаа. Тэгээд маргааш өглөө дараагийнхаа эрэг рүү явах төлөвлөгөөтэй. Тэгээд ямар ч сан гой гой эргүүл дээр яваад гой гой бичлэг дурсамжуудыг бүтээгээл тэгээд таахан аяллаа сайжруулж сонирхолтой сонирхолтой зүйлүүдийг хүргэе гэж бодож байна. Что ты видишь? Мою. Себя? Да, себя. Видно? Заметь меня. Я тебя снимаю. За, өнөөдөр бидэд юу нэг судалж гэж байна. Максимиха, тэ? Максимихагаас юу лээ? Горячинск. Горячинский руу хөдлөх гэж байна. Дараагийн хэрэг эндээс нэг 60 км орчим л байгаа. За, нэг 50 км ч юм уу. Тэгээ өнөө өглөө бол гоё орс өглөөний цай уулаа. Тэг ямар ч юм бидэд угаанууд бол арай өөр маршруттайсэн. Гэхдээ тэр газар маань жоохон үнтэй тусаад байгаа, тэ? Тэгээд очих гэд бас амар төвхтэй. За, дусан онгоцоор баг 2-3 цаг явж яж очих хэвээр. Тийм адал явдал байгаад байгаа болохоор бидэд бол тийшээ явах байдлаар маршрутаа өөрчилсөн баа. Тэгээд өнөө өглөө бид олсон айлт болсон. Тест болох уу? Төхөө. Окей. За, окей, хамт. Всё очень плохо с настольным теннисом. Да, мы очень позорно играем. Как бы вот. Ну, это так. Хуя автобус. За, Горячинск гэж нэг юм азар байна. Монгол хэлс байна уу? А вы знаете, сколько здесь градусов? Ну, сколько? Вода. 57, наверное. Там горн градус. Ху! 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 Я уже хадлой им бейну. Эй, брус! Ху! Эй, за өчтөр бид нэр байгаль нуурын зүүн хэрэг дээр Уст Горячинск гэдэг газар ирсэн. Finally, guess who's coming? We'll be right back.
энэ Баги Бужима хоёрын барьсан пирамид юм уу? Энэ пирамид гэж нэрлэдэг юм лээ. Зөндөө хүмүүс барьсан. Яагаад бариад байна гэхээр бид нэр тайлбарснаар энэ жижигхэн алдтай пирамида байхаар үслэн үйлдэг гэсэн. Хоёр уу хариулаа. Тойсо хідэн давхар чулуу өрчөө. Энэ яриа таагүй. Үгүй нэг 20 мөрөө. 20 өрсөн үү? 20 өрсөн. 20 30 өрсөн баха. Дикий хамгийн өндөр нь орсон баха баг. Миний бишийг идсэн. Хамгийн өндөр нь хахад. Хам хэрэг. Найз зөвхөн аваа, найз залуу доогс нөгөөх нь идсэн. Юу ч болдог юм шиг 50 нар бухаж байгаа идсэн. 50 нар яа холбогцсон. Хүн холбоогүй явжсэн чинь. Сонцсон байт юм биш. Өөрөө идчихээд яаж тэрнээс улзаарлах уу гэдэг тактик байдаг шнь. Хүлүүж ихэх. Дааг нь бол тэр тактикийг бол угаасаа мэддэг юм байна. Юу? Что? Онхол гоё юусна хамгийн бэст нь өөрөө шатсан. За я хамгийн гоё момент нь ямар момент вэ? Аа. Эндэр тийм аа. Аа, эндэр тийм аа. За, үгүй хамгийн гоё хэсэг нь ямар хэсэг вэ? Аа. Өчигдөр амар гоё байлаа. Нэг нэг үгээр шаардлага ямар вэ? Хаачин гуснаа. За, баг. Что? Как тебе шашлык? Как тебе шашлык? Браво. Браво. Хаачин. Баан ортор уу хамгийн сүүлд. Наачаа. Хаатай жоохон.
day that you're not mine to keep. I'm struggling to reach you while I can hear you in my mind. Yeah. What is lost if it's not being by yourself? I won't be gentle to the body on the shelf. Банана бовтон дээрээс яг унсан хэсэг юм гэж бодоагүй байхдаа унсан өчмөн. Тэгээд юундар усандар амар удаан санагдсан. Тэгээд дээшээ гарч ирэхэд амар баярласан. Тэгээд баг их дээрээс нь дарснаа бодохоор сайн бас ингээд автсан явж байгаа. Гинт гинт бодогдоод ине дүрэтсэн. За баги шууд санагдаж байгаа юм чи. Дарасан уу чи. Банана бовтэс чи илчлээ шүү дээ. Өөр. Шашлык. Аль шорлон? Юу дүндэ шорлон ийтсэн шүү дээ. Өөрсдөө хийсэн. Авангардын шорлог. Тэгээд л. Авангард нь уу? Аа за. Төхөнө. Төдөг гаш шүү дээ. Тэгээд халаа. Чон даллаа. Далаа, далааг нь нуурын чимээ тэгэл түүлдэг гал дуугаас сонсоо. Бас арилтай л. Шууд санагдаж байгаа нь ер нь нар жаргажсэн тэр дүр зураг шүү дээ. Тэр бүр аим гоё харагдсан. Тэр нь тэр